Манай хөтөлбөрийн давуу тал нь ухаалаг сүлжээ, сэргээгдэх эрчим хүч, автоматжуулалт, мэдээллийн технологиг хослуулсан орчин үеийн цогц агуулгатай. Онол практикийн уялдаа сайтай тул суралцагчид системтэй мэдлэг эзэмшинэ. Лаборатори төсөлд суурилсан хичээл болон үйлдвэрлэлийн дадлагаар дамжуулан бодит орчинд ажиллах, инженерийн шийдэл боловсруулах чадварыг хөгжүүлдэг. Суралцагч төвтэй арга зүй уян хатан сургалтын тогтолцооны хүрээнд төгсөгчид хөдөлмөрийн зах зээлд өрсөлдөх чадвартай инженер болж төлөвшнө. Эрчим хүчний ухаалаг сүлжээ ба систем хөтөлбөрөөр суралцагч нь цахилгаан эрчим хүчний үйлдвэрлэл, дамжуулалт, түгээлт, хэрэглээний ухаалаг удирдлагын суурь болон мэргэшсэн мэдлэгийг эзэмшихээс гадна ухаалаг сүлжээ, дархмал эх үүсвэр, сэргээгдэх эрчим хүчний, хүчний электроник, автоматжуулалт, мэдээллийн систем, хиймэл оюун ухаанд суурилсан шийдлүүдийг төлөвлөх, мөн загварчлах, шинжлэх, оновчлох чадварыг хөгжүүлнэ. Мөн бодит өгөгдөл дээр ажиллах, инженерийн шийдэл боловсруулах, багийн болон бие даан ажиллах, судалгаа хийх, техник эдийн засгийн үнэлгээ гаргах, орчин үеийн програм хангамж, дижитал технологи ашиглах ур чадварт суралцаж, эрчим хүчний салбарын орчин үеийн хэрэгцээ, хөдөлмөрийн зах зээлийн шаардлагад нийцсэн өрсөлдөх чадвартай инженер болон төлөвшнө.